гишүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2018 оны 7-р сарын 9-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн эрүүл мэндийн тухай хууль нэмэрт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлц хэсэг асуудлыг тус байнгын хороо 2018 оны 10-р сарын 3-ны өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Хуулийн төсөлд эрүүл мэндийн ажилтны нийгмийн баталгааг хангахтай холбогдох харилцаанд хамрагдахгүй байгаа батлан хамгаалах, хууль сахиулах байгууллага, ял эдлж байгаа ялтан, гэмт хэрэгт холбогдуулан шалгагдаж төр саатуулагдсан иргэнд эмнэлгийн анхны тусламж болон лавлгаа шатлалын тусламж үйлчлэгийг үзүүлэх байгууллагад буюу тус эмнэлэгт ажилладаг энгийн эмч, эмнэлгийн мэрэгчлэн нарт нэг удаагийн мөнгөн тэтгэмж олгох, мэрэгжил дээшлүүлэх боломжийг хангахтай холбогдсон зохицуултыг тусгасан байна. Хуульд нэмэлт өөрчлөлт орсноор нэмэлт санхүүжилт шаардахгүй бөгөөд төсвийн ерөнхийлөн захирагч нар батлагдсан төсвийн хүрээндээ зохицуулах боломжтой гэж үзжээ. Хуулийн төсөл батлагдсанаараа зэвсэгт хүчин, хил хамгаалах, шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллагын харьяа, эмнэлгийн эмч, эмнэлгийн мэрэгчлэн нарын нийгмийн баталгаа, бусад эрүүл мэндийн байгууллагын эмч, ажилчдын ажил хангахдах юм а. Байнгын хороогийн хуралдаанаар дээр хуулийн төслийг хилцэх эсэх асуудлаар хилцүүлэг явуулах үед улсын хурлын гишүүд асуулт асууж үг хэлээгүй бөгөөд гишүүдийн олонх нь хуулийн төслийг улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэн гишүүдээ эрүүл мэндийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хилцэх эсэх талаарх нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээний байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал тавьсан дээрлээ.